Эхлэх үү? Сайн уу? Юу вэ? What's up? Энэ удаад бид хоёр Stray Kids. Stray Kids аха, Back Door. Гэдэг хамтлаган дээр reaction хийж үзүүлэх гэж байна. Одоогор тэгээд Арын хаалга гэдэг нэртэй дуу. Сүртэй тий. Арын хаалга. Тэгээд арын хаалга, арын хаалга ямар байдгийг ингээд сонсож үзцгээе. За, арайч тийм муухай утгыг бол илэрхийлээгүй байхаа. Гэхдээ л арын хаалга шүү дээ. Сонсъё. За. За, одоогийн байдлаар маш эрхэмсэг дүр төрхийг харуулж байна. Галерей дотор зураг үзээд гүйч юм лөө. Энэ дүр төрхийг бол та Тэгээ аймар гоё драмагаас их олон удаа харсан байхаа. Эхэлье. Оо, энэ үсийг харалт. Харсан бизээ юм. Yes. Олон хамтлагтай. Чамд ямар энерги мэдрэгдэж байна одоогоор? Та яг ярьж үзээ. Үнэхээр л нэг олуулаа гэсэн шиг энергийг бол үнэхээр шууд харуулж чадчих шүү дээ. Энэ хувцас яагаад ч юм тийм рэп мастерын хоолой санагдахгүй юм шиг. Аа. Надад л энэ вокал илүү гоё санагдаж байна. Энэ хоолой. Аа. Яг энэ хоолой. Энэ үсээр энэ хоолойг сайн санаж байгаарай. Энэ гоё санагдав тий. Аа. Би сая бараг бүжгэнд нь орчилж ирсэн, хараагүй юм аа. Йоо, энэ бүр бүжиг мүжигээр бол үнэн дуусах юм байна. Яг энэ аяндаа тааруулсан тэр рэп нь бүр мангар гоё хурдан болно тий. Backdoor. Зүгээр арай л Энэ хамтлагийн рэпнүүд бол үнэхээр тий. Зүгээр so Надад энэ вокал аймар гоё сонсогдсон. Угаасаа энэ хоолой угаасаа Би ер нь хоолой өөрөө хүн вокалсыг хүн л дээ, рэп талдаа арай биш. Йоо, сая жинхэнэ backdoor-ын хаалга сонссон чи. Тийм. Энэ ая үнэхээр яг нэг бүжиглүүлмээр болтлоо автаг дуу юм аяма тий. Тэгээд бүжиглээд эхэлчихлээ шүү дээ. Энэ хаалганы чинь аймар түгшүүртэй л байхгүй. Аа. А, энэ улаан үс нэр үнэн суд юм а тий. Йоо. За, эсрэхэндээ бүр Энэ хоолой бүр аймар би тийсээ рэп Энэ бол аймар бүлүүн. Гişүн олуулаа гэсэн юм шиг арай. Гишүүнээс гадна энд хэдэн хүн байгаа вэ чи харалтай. Нарын уу. Аа. За, ойролцоогоор нэг Йоо. Ямар гоё хийлээ тий. Ингээд дуугардаг юм лээ. Йоо, чи тэр цаатлын тэр хөлөө яасныг харсан уу? Би энэний дараа яг эргэж үзье. Энэ таах. Дууслаа. You wanna come in? Аа. Аа. Hey, you wanna come in? Аа. Эхлэхдээ бас тэгж эхэлсэн тий. Тийм. Of course. Аргагүй л нэг Энийг л үзээ шууд угаасаа л олон гишүүнтэй хамтлагийн бүжиг дэглэлтэд бүр сүртэй байдаг гэдгийг бүр их харууллаа ш тий. Фэнүүдтэй бүр зүгээр нэг огшоосон маань. Угаасаа яг ч огшоох. Гэтэ дундуур нь орж ирж байгаа хэдэн вокал бол угаасаа бүр сүр сүр. Сүр сүр. Би өөрөө вокал хүн л дээ. Та одоо сайн сайн сонсож байгаарай ярьсан. Санийх дээр гэхдээ цэнхэр үстэй хүн байсангүй тий. Харин тийм. Уг нэг ийм олон гишүүнтэй хамтлагийн дунд дээр Заавал ч нэг цэнхэр үстэй яваад байдаг тий уг нь. Би тэр ч бараг цэнхэр үстэй тиймнүүд нэлээд харсан тий. Яг гоцлоор ярьдгийнуудад ярих гэсэн ч харин байдаггүй юм чинь. Гэхдээ саяных тэр гоцлох гэвэл тэр урт ягаан тэгээд тэр улаан үстэй байсан шүү тий. Гэхдээ тэр яг тэр дундуур нь тэр нэг яг тэр рэп мастерын хоолойтой адилхан юм билээ. Байж болно л доо. За. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Баярлалаа. Тэгээ дараагийн бичлэг бас тун удахгүй орно шүү. Лайк дарахаа мартаа. Дэмждэгт баярлалаа, дэмдэгт гинэ. Дэмждэгт шүү. Subscribe дарахаа мартаа. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзъя. Bye.